дараа зандан шатар орон нутагт ажиллаж байна. Архангай аймагт урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн төв байгуулахаар болж эрүүл мэндийн амнаас тоног төхөөрөмжийн мөнгө болох 2.8 тэрбум төгрөгийг шийдлээ. Орон нутгийн өрнөг оролтоор эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх төвийг барьж эхэлсэн. Энэ төв өвчтөе хүмүүсийг хүлээж авахасаа илүү урьдчилан сэргийлэх үзлэг хийх юм а. Дэлхийн хавдар 1-р байранд байна. 2-р байранд ходоодны хавдар. За тэгээд улаан хоолоо өмөө хөзөө хөх бүдүн шулуун гэдэг нь. За тий одоо бол Арангай аймгийн нэгдсэн эмнэлэг дээр компьютер томограф тавигдаж байна. За хэрэгтэй багш санах төхөөрөмжийн хувьд бол нөгөө эхо дижитал эхонууд олон төрлийн датчихтаа. Тэгээд одоо маммограмма хэрэгтэй. Дээрээс нь дурангийн багшуд хэрэгтэй байгаа. Бүх төрлийн одоо саяны 6 хавдрыг илрүүлэх дурандах дурангийн багшуд хэрэгтэй. За тэгээд яг нь ер нь бол онцлогын лабораторийн шинжилгээг болон сорцоо зөөгөөд аймгийн нэгдсэн эмнэлэг дээр байгаа багчаар шинжилгээ хийх боломжтой. Тэгээд яг нь ер нь бол Монгол улс хүн ам зөвхөн газар нутаг том дээрээс нь Арангай бол нэлийн юм хангам бүс дава бартаа ихтэй. Тэгэхээр хүмүүс энэ ганцхан төв рүү ирж хандах хэцүү шүү дээ. Тэгэхээр ер нь бол жоохон авсаархан тэгээд мобайл явуулын байдлаар юм зөвхөн байгуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо төсөл дээр бол явуулын амбулатор бол орсон байгаа. Тэгэхээр явуулын амбулаторын асуудлыг ч гэсэн бас давхар шийдэд явбал бас нэг тодорхой загвар байна. 2.1 Эрүүл мэндийн яамнаас хөдөө орон нутагт ийм урьдчилан сэргийлэх төвийг байгуулж явуулын лаборатори ажиллуулахар зорж байна. Ингэснээр олон хүний өвчнөөс урьдчилан сэргийлэх боломжтой болно. Архангай аймагт Дэлг бүтэн Монгол хөтөлбөр хэрэгжснээр 40 сая хүнийг урьдчилан сэргийлэх үзлэгт амар болжээ. Эрүүл мэндийн яамнаас бодлого орж байгаа нь ерөөсө хүмүүсийг өвдөцөө хань биш өвдөхөөс нь урьдчилан сэргийлэх. Ингээд бол эрүүл мэндийн дэмжих төвийг бүх дүүргүүд дээр бүх аймагуд дээр байгуулсан энэ бодлогоор энэ асуудал ихсүүлээ явж байгаа. Одоо нийслэл хэмжээнд одоо 3 эмнэлэг дээр дэмжигдэх байгуулсан явж байна. А бүх дүүргүүд дээр дэмжигдэхүүдийг байгуулж байгаа. Аймагтаа болоод хамгийн эхлээд Архангай аймаг бол өөрсөн ингээд барилгын асуудлыг шийдсэн. Тэгэхээр бид нар бол орон нутгийн үүч хэлж байгаа гэхээр барилгын асуудлыг шийдээ тий. А энэний дараа бол бид нар тоног төхөөрөмж. Тоног төхөөрөмж дунджаар бол нэг шиг нь 2.2 тэрбум орчим болж байгаа. Тэгэхээр энэ дээр явуулын клиник нэмэгдэхээр энэ 2.6 гээд тэгээд тэрийг бол бид нар ямарчсан 21 оны төсөвт бас судлын нэгэн танаар барилга байгууламжаа шийдэж байгаа учраас тэгээд урсгал зардал гэж юм нэгэн гарах واخ ялангуяа одоо явуулын эмнэлэгтэй холбоотой урсгал зардал бол нэлээд нэмэгдэн гэж харж байна. Ян зүрийн одоо нэг 5-6 төрлийн хот хавдар ууш штэ. Тэгээд бүтэн хавдрын аюулгүй Арангай гэж байна. Тэгээд нөгөө хавдрыг одоо хоцорсон хойноо ягаад их зардал гаргаад амь нас эрсдэг биш. Эрт илрүүлгийнх нь үед онцлоод эмчлээд ингээд одоо хавдрын аюулгүй болгоё гэдэг энэ зорилгыг 21 аймаг улсын хэмжээнд бид нар анх удаа энэ жишээ болгож жишээ загвар болгосон. Архангай аймаг элэгний хавдар өвчнөөр дэргүүлдэг хавдар өвчний илрүүлэлт өмнө 20-30% та байсан бол одоо 70-30% байгаа юм аа. Энэ бол илрүүлэлт сайжирсны үр дүн гэдгийг хэлж байна. Шадар сайд 5 толгой гашуун суха чиглэлийн 240 км төмөр замын бүтээн байгуулалтын ажилдаа танилцлаа. Төмөр замын эхний 208 км газар шорооны ажил бүрэн дууссан.